Иргэний боловсрал олгох хөтөлбөр. Боловсрал сонгох телевиз Jet School of English хамтран үзүүлж байна. Англи хэлний асан зэн сургалт. Сайн мэдхэн үзэгчтэй Jet Angle-ийн сургуулийн багш шинэлэхээр байна. Ингээд гүнзгий шатны үсгийн цангийн 8 дахь хичээл эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдрийн хичээлээр бид eating буюу хоол унд, хооллохтой холбоотой үг хэлэх үзэг болно. Та бүхэн хичээлдээ идэвхтэй оролцоорой. Ингээд шинэ үгсээ хамтдаа сурцгаая. Эхлээд бүгдээрээ өнөөдрийн сэдэвтэй холбоотой үйл үгс үзье. Ингээд эхний үгийг хамтдаа арья. Swallow. Swallow. За, залгих гэсэн утгатай байх нэ. Залгих. Жишээлхийн бол swallow it. Don't chew it. Swallow it. Don't chew it. За, chew гэж зажлах гэсэн үг байгаа тийм ээ. За, битгий. Зажлаа шууд залгичих гэж байна тийм ээ. Дараагийн үгийг хамтдаарай. Consume. Consume. Боёо хэрэглэх гэсэн утгатай байгаа. За, энэ тохиолдолд бол ямарваа нэгэн хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэх гэсэн утгаар орж байна тийм ээ. За, consumer гэхээрэ хэрэглэгч гэсэн утгатай болчтой байгаа шүү дээ. Тэгвэл хамтдаа жишээ өгүүлбэрийг уншицгаая. Some soft drinks have very high sugar content and can cause obesity and tooth decay if consumed to excess. За, soft drinks гэж гацтай ундаа хэлж байна тийм ээ? Гацтай ундаа. За, зарим одоо гацтай ундаанууд бол маш их чихрийн юм сахарын агуулмчтай байдаг. Тийм учраас одоо хүнийг бол тийм ээ илүүдэлчинтэй болохоос гадна за шүдийг бол муутгах юм аюултай байгаа. А гэхдээ if consumed to excess гэж орж байна тийм ээ. За гэхдээ хэтрүүлэн хэрэглэх юм бол ийм юм аюултай байна гэсэн утгаар орж байна. За тэгвэл consume гэсэн үгийг бүгдээрээ нэр үг бас болгох боломжтой. Тэгэх юм бол consumption гэж хэлэх нэ. Consumption гэх юм бол хэрэглээ гэсэн нэр үг болох юм тийм ээ. Дараагийн үгийг хамтдаарай. Digest. Digest. За та бүхэн дуудлагыг саараарай. Digest гэж бол уншихгүй байна тийм ээ. Digest. За мөн өргөлт нь хоёр дахь үе буюу e гэсэн аваа дээр үргэлжтэй. Digest. За утга нь хоол боловсруулах, шингэх гэсэн утгатай байна. Хоол боловсруулах, шингэх. За мөн өөрөөр хоол боловсрох, шингэх гэсэн утгыг бас гаргаж болдог байгаа. Жишээлх юм бол wine helps digest food. Wine helps digest food. За дарс ууснаар бол одоо дарс хэрэглэснээр тийм ээ дарс ууснаар хоол одоо илүү сайн ингэж шингэдэг гэсэн утгаар орж байна. Дараагийн үг fast or go on a fast. Fast or go on a fast. За мэдээж fast гэхээр хурдан гэсэн утгатай байгаа шүү дээ үндсэн утга нь. За тэгвэл өөр нэгэн салаа утга нь мацаг барих гэсэн утгатай байх нэ. Мацаг барих. За fast гэж дангаар хэлж болох нэ. Эсвэл go on a fast гэж хэлж болох нэ тийм ээ. За тэгвэл хамтдаа жишээ өгүүлбэрийг уншъя. Muslims fast during Ramadan. Muslims fast during Ramadan. За, Рамадан гэхээр одоо лалын шашинтнуудын юм томоохон хэмжээний баяр ёслолыг хэлдэг байгаа. За, тэгвэл Muslims буюу одоо лалын шашинтай хүмүүс тийм ээ. Рамаданы үеэр мацаг барьдаг гэсэн утгаар орж байна. За, тэгвэл энэ өгүүлбэр дээр Muslims go on a fast гэж бас хэлж болох нэ. Утгын хувьд бол ялгаагүй тийм ээ. Хамтдаа дараагийн үгийг харцгаая. Wolf down. Wolf down. За, энэ дээр бол яг чон хоол хүнсээ яаж идэхтэй харьцуулж хэлсэн байна тийм ээ. Дүүцүүлж хэлсэн байна. За тэгвэл утга нь аливаа зүйлийг хам хум идэх хоолоо одоо маш хурдан идэж дуусгах гэсэн утгаар орж байна. Жишээлх юм бол I grabbed the hamburger and wolfed it down in 30 seconds. За би одоо hamburger буюу те хачиртай талха шүүрж аваад 30 секундын дотор хам хум идчихсэн гэсэн утгаар орж байна. Тэгэхээр маш хурдан идэж дуусгасан гэдгийг wolf down гэж хэлдэг байна. Дараагийн үг munch or crunch. Munch or crunch. За энэ хоёр үг маань хоёулаа адилхан утгатай байна тийм ээ. Утга нь шар шар дуурган идэх. Буюу одоо альва хатуу зүйлийг тийм ээ дуу их дуу чимээ гарган шар шар дуургаж идэхийг ингэж хэлдэг юм байна. Жишээлх юм бол he sat in a chair munching his toast. He sat in a chair munching his toast. За toast гэхэр шарсан талхыг хэлж байгаа тийм ээ. Тэгэхээр шарсан талх бол мэдээж одоо хатуу тэгэхээр идэх юм бол их чимээ гарна одоо шар шар дуурган тийм ээ. За тэгвэл тэр санал дээрээ суугаад шарсан талхаа ингэж чанга дуургаж идсэн. Сатгаар орж байна. Дараагийн үгийг хамтдаа хэлцгээе. Sip.
sit. За утга нь шимж уух, баг багаар уух гэсэн утгатай байна. Шимж уух, баг багаар уух. За мөн халуун зүйл дээр бол одоо оочж уух гэсэн утгаар орж ирдэг байгаа. Халуун цай юм уу, халуун кофег оочж уух. За тэгвэл мөн өөрөөр take a sip гэж хэлж болдог байгаа. Take a sip. Sip or take a sip. Утгын хувьд ялгаагүй байна тийм ээ. Тэгвэл жишээ өгүүлбэрийг хамтдаа алцгаая. She slowly sipped her wine. She slowly sipped her wine. За тэр дарсаа одоо шимж усан, баг багаар шимж усан гэсэн утгаар орж байна. Ингээд бүгдээрээ үдсэн үгсээ баттгаад хамтдаа нэгэн дасгал ажилцгаая. Та бүхэн дараах дуу чимээг сонсоод ямар үг вэ гэдгийг нь хөччээрээ. За эхний үсгийг та бүхэн төгсөн байгаа. Ингээд хамтдаа эхний чимээг сонсцгаая. Ингээд зөв хариугаа хамтдаа шалгацгаая. За энэ чимээн дээр бол нэг хүний хатуу зүйлийг одоо бүр шар шар дуургаж бүр чимээ гаргаж идэж байна тийм ээ. За тэгвэл ингэж идэхийг crunch гэж хэлж байгаа шүү дээ. Crunch буюу одоо шар шар дуурган идэх. Ингээд дараагийн дуу чимээ хамтдаа сонсцгаая. Та бүхэн тохирох үгийг нөхөж утсан баха. Тэгвэл зөв хариугаа хамтдаа шалгая. За энэ чимэн дээр бол нэг хүн тийм ээ одоо ус юм уу шингэн зүйлийг бол залгилж байна тийм ээ залгиж байна. За тэгвэл залгих гэдгийг swallow гэж хэлж байгаа шүү дээ. Swallow буюу залгих. Дараагийн чимээ хамтдаа сонсъё. Зөв хариугаа хамтдаа шалгацгаая. За энэ чимэн дээр бол нэг халуун зүйлэг тийм ээ халуун кофе юм уу халуун цайг одоо баг багаар ууж оочж ууж байна тийм ээ. За тэгвэл ингэж уухыг бүгдээрээ sip гэж хэлж байгаа. Sip буюу шимж уух, баг багаар уух. Ингээд үргэлжлүүлэн дахин нэг дасгал ажилцгаая. Та бүхэн дараах дөрвөн хүний яриаг сонсоод дэлгэцний дээд хэсэгт байгаа эмчийн зөвлөгөөнөөс тохирхыг сонгоорой. Ингээд эхний үгэлбэрийг хамтдаа алцгаая. My son always eats in a hurry. I wonder if it's bad for his stomach. А та бүхэн өгүүлбэрээ сайн уншаад тохирох эмчийн зөвлөгөөг сонгоорой. Зөв хариугаа хамтдаа шалгая. За энэ дээр my son always eats in a hurry буюу тийм ээ манай хүү одоо үргэлж тэг хурдан яарч иддэг ээ. За тэгэхээр их гэж татвартан тийм ээ гэдэс нь их муу олов гэж айж байна гэж байна тийм ээ. За тэгвэл энэ хүний асуудалд ямар зөвлөгөө өгөх вэ? Хамтдаа. If he keeps wolfing down anything he eats, it will gradually make him obese. За, энэ зөвлөгөөг сонгохын зүйл байсан байна тийм ээ. За тэгвэл энэ зөвлөгөөн дээр wolf down гэсэн бидний үгсүү гарч байна. За, утга нь бол хэрэг хүүчин тийм ээ. Одоо үргэлж ингэж яарч одоо хам хум мэдээд авах юм бол одоо аяандаа ингэж илүүдэлчэнтэй болно. Obese буюу илүүдэлчэнтэй гэсэн үг тийм ээ. Илүүдэлчэнтэй болно гэсэн утгаар гарч байна. Дараагийн үгэлбэрийг хамтдаарай. What's the best way to prevent tooth decay? За та бүхэн тохирох зөвлөгөөг сонгосон баг. За энэ асуултын хувьд бол тийм ээ tooth decay буюу шүд цаарах одоо шүд муудах гэсэн утгатай байгаа. Тэгвэл шүд цаарахоос шүд өвчлөхөөс хэрхэн яаж сэргийлэх вэ гэж эмчээс асууж байна тийм ээ. За тэгвэл Avoid consuming sugar to excess. Avoid consuming sugar to excess. За энэ зөвлөгөөн дээр consume гэсэн үг маань гарч байна тийм ээ. Consume буюу хэрэглэх. За тэгвэл элсэн сахарыг одоо чихрийг тийм ээ хэтрүүлэн хэрэглэхээс аль болох зайлсхийх хэрэгтэй гэж зөвлөсөн байна. Дараагийн үгэлбэрийг хамтдаарай. Lately I've been eating all types of things. How can I clean my stomach? Зөв хариугаа шалгацгаая. За энэ хүний асуудал бол тийм ээ. Би ойр үед бол тааралцсан одоо бүхэл зүйл эдэж байгаа. Бүхэл төрлийн зүйл эдэж байгаа. За гэдэс дотроо гэдээ одоо яаж хотоодоо тийм ээ яаж цэвэрлэх вэ гэж эмчээс асууж байна. За тэгвэл эмчийн зөвлөгөө Fast once a week.
fast once a week гэж зөвлөх нэ. За та бүхэн утгыг санаж байгаа хэрэг тийм ээ. Fast гэх юм бол хурдан гэсэн утгаар ердөө ороагүй. Ба 7 өнөختөө нэг удаа мацаг барих хэрэгтэй гэж зөвлөж байна тийм ээ. Мацаг барих. Дараагийн үгэлбэрийг хамтдаа унши. Lately I've had nightmares very often. I usually have dinner quite late. Can it be the reason? За та бүхэн зөв хариугаа сонгосон баха. Бидэнд бол хоёр одоо зөвлөгөө өлтсөн байгаа тийм ээ. За тэгвэл эхлээд энэ хүний асуудлыг хамтдаа арья. Nightmare гэхээр хар дарсан зүйлийг хэлж байна тийм ээ. За би ойрын үед бол дандаа одоо хар дарс зүйлээд байгаа. За би ихэвчлэн ариун хоолоо дандаа оройтож иддэг. Үүнээс болж байгаа юм болов уу гэж асууж байна тийм ээ. За тэгвэл эмч мэдээж The food you eat should be digested at least 3 hours before you sleep. Гэж зөвлөх юм байна тийм ээ. За утга нь бол одоо идчихэж байгаа хоол хүнс чинь тийм ээ унтахаас чинь өмнө 3 цагийн өмнө боловсрсан байх ёстой. Буюу digest гэсэн үг энд гарч байна тийм ээ. Digest буюу хоол боловсрох, хоол шингэх. Хятад хэлний алсын зайн сургалт. Үзэгчтэй гүнзгий шатны өгсөн сангийн 8 дахь хичээл та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Өнөөдрийн хичээлээр бид eating буюу хоол унд хоолтой холбоотой үг хэлэх үзэж байгаа. За тэгвэл үргэлжлүүлээд энэ хүү сэдвтэй холбоотой тэмдэг нэрс үздэгээ. Ингээд эхний үгийг хамтдаа арцгаая. Planned. Planned. За утга нь амтгүй амтсал гэсэн утгатай байна. Амтгүй амтсал. За тэгэхээр одоо ямар нэгэн амтлагч байхгүй одоо яг өөрийнхөөрөө байгаа эсвэл одоо давс бахтай ч юм уу ийм хоолыг planned гэж хэлдэг байна. Жишээлх юм бол After eating the spicy food of Thailand for 2 years, he found British food rather bland. За энэ дээр бол энэ хүн Тайландд 2 жил болсон байна тийм ээ. 2 жил болохдоо дандаа халуун ногоотой хоол идэж байсан. За тэгээд Англидээ буцаад иртэл яг өөрийнх нь үндэсний хоол rather bland буюу их тийм амтгүй амтсалтай санагдсан гэж байна тийм ээ. За тэгвэл халуун ногоотой хоолны хажууд бол ямар нэгэн амтлагчгүй хоол bland буюу амтсалтай санагдах нь байна. Дараагийн үгийг хамтдаа арья. Bitter. Bitter. Буюу гашуун гэсэн утгатай байх нь. Гашуун гэсэн үг тийм ээ. Жишээлх юм бол Aspirin has a very bitter taste. Aspirin has a very bitter taste. Яа, аспирин юм байна тийм ээ. Аспирин бол их гашуун амттай гэсэн утгаар гарч байна. Дараагийн үгийг хамтдаа арья. Nutritious. Nutritious. За утга нь шим тэжээлтэй гэсэн утгатай байна. Шим тэжээлтэй. За nutrition буюу шим тэжээл гэсэн нэр үгээс үссэн тэмдэг нэр байх нь тийм ээ. Шим тэжээлтэй. Жишээлх юм бол You have to get nutritious foods. You have to get nutritious foods. За чи одоо юм шим тэжээлтэй хоол ундыг хүнсэндээ хэрэглэж байх хэрэгтэй гэж зөвлөж байна тийм ээ. Дараагийн үг Undercooked. Undercooked. За утга нь дутуу болсон гэж байна. Дутуу болсон. Жишээлх юм бол This meat is undercooked. This meat is undercooked. За энэ мах дутуу болсон байна. Одоо жоохон түүхий шүүрхий байна гэж байна тийм ээ. За тэгвэл undercooked гэж хэлж байгаа бол эсэргээрээ бид нар overcooked гэж ашиглаж болох юм. Overcooked. Буюу утга нь одоо хит болох, хит чанах, хит болгох гэсэн утгаар орж байна тийм ээ. Дараагийн үгийг хамтдаа арья. Stuffed. Stuffed. За энэ үгийн үндсэн утга бол одоо дүүргэх, чихэх гэсэн утгатай байгаа шүү дээ. За тэгвэл хоолтой холбоотой утга нь цатгалсан гэсэн утгыг гаргадаг байгаа. Цатгалсан. За гэц нь одоо бүр хоолоор дүрчсэн ямар ч зай байхгүй гэсэн утгаар ингэж хэлдэг байна. Жишээлх юм бол I'm stuffed. I'm stuffed. За би маш одоо цатгалсан байна гэсэн утгаар орж байна тийм ээ. Тэгэхээр нэг осондоо I'm full гэдгийн оронд I'm stuffed гэж хэлж болох нэ. Ингээд дараагийн үгийг хамтдаа арья. Fuzzy eater. Fuzzy eater. За энэ дээр fuzzy гэж гол үг гарч байна тийм ээ. Fuzzy гэхэрэг ерөнхийн утга нь бол оо хэр варгийн зүйл таалагддггүй юм оо хямсгар хүнийг хэлдэг байгаа. За тэгвэл fuzzy eater гэд хоолтой холбоотой утгаар орохдоо хоолнд цамаан хүнийг ингэж хэлдэг байх нь. Хоолнд цамаан. Хэр варгийн хоол оо таалагддггүй тийм ээ. Хоолоо их голч хэлдэг хүнийг fuzzy eater гэж хэлдэг байх нэ. Тэгвэл жишээ үйлдэлийг хамтдаа унши. My son is such a fuzzy eater. I try so hard to make him eat something healthy.
За манай хүү одоо их хоолнд их цамаа гэж байна тийм ээ. Одоо эрүүл мэндэд хэрэгтэй хоол хүнс идүүлэх гэж их одоо хичээдгээ гэж сатгар орж байна. Ингээд эдгээр шинээр үтсэн үгсээ баттгаад нэгэн дасгалыг хамтдаа ажилцгаая. Та бүхэн дараах зургуудыг тохирох үедээ холбоорой. Ингээд зөв хариугаа хамтдаа шалгацгаая. Bitter буюу гашуун. Nutritious буюу шимтэжэлтэй. Stuffed татглан. Fuzzy eater хоолнд саман хүн. Undercooked дутуу болсон. Ингээд үргэлжлүүлэн хоолтой холбоотой үг хэллэг орсон өрмөц хэлц зүрд зүгсийг хамтдаа сурцгаая. Ингээд эхний үгийг хамтдаарыг. Half a loaf is better than none. Half a loaf is better than none. За энэ зүүр үг байна тийм ээ. За тэгвэл эхлээд энэ зүүргийнхаа утгыг шууд өгчилж орчуулад үзье. За love гэхээр одоо бүхэл талахыг хэлдэг байгаа. За тэгвэл half a loaf гэхээр одоо тал талах гэж байна тийм ээ. За тал талах бол одоо бүр юу чгүй байснаас дээр юм аа гэсэн утгаар орж байна. За тэгвэл одоо манай Монгол хэлэнд байдаг зүрц зүгтээд үзүүлэх юм бол чамлахаар чанга таг гэдгийг ингэж хэлж болдог байна. Чамлахаар чанга таг. Ингээд дараагийн өрмөц хэлцээг хамтдаарай. The apple of someone's eye. The apple of someone's eye. За шууд орчуулах юм бол хин нэгний одоо нүднийх нь алим гэж утгаар орж байна тийм ээ. За тэгвэл эртний одоо англи хэлэнд хүний нүдний хүүхэн харааг apple гэж хэлдэг байсан байгаа. За тэгвэл өөрөөр Монгол хэлэнд байдаг үгтэй зүйлсүүлэх юм бол нүдний цэцгийн мэт хайрлах гэдгийг ингэж хэлдэг байх нэ. Нүдний цэцгийн мэт хайрлах. За энэ дээр ихэвчлэн бол одоо хүн дээр ярьдаг байгаа. Одоо хамгийн хайртай хүн тэр хүний нүдний цэцгийн мэт хайрлах гэж утгаар ордог. Жишээлхиим бол my daughter is the apple of my eye. Боё би одоо охиндоо бүхнээс илүү хайртай нүдний цэцгээ мэт хайрладаг гэсэн утгаар орж байна тийм ээ. Ингээд дараагийн өрмц хэлцгийг хамтдаарыг. Cry over spilled milk. Cry over spilled milk. За шууд орчуулах юм бол тийм ээ. За асгарсан сүүний ханаас ойлгох гэж байна шүү дээ. Асгарсан сүүний ханаас ойлгох. За тэгвэл дүүцүүлэх юм бол өнгөрсөн борооны ханаас цов нөмрөх. Өнгөрсөн борооны ханаас цов нөмрөх гэсэн утгатай ах нэ. Дараагийн өрмц хэлцгийг харъя. Couch potato. Couch potato. За couch гэхэрэ sofa буюу одоо буудан, буудан гэдэг баа тийм ээ. За тэгвэл буудангийн төмс гэж шууд орчуулагдаж байна тийм ээ. Буудангийн төмс. За тэгвэл энэ өрмц хэлцгийг англиар тодорхойлж тайлбарласан байна. Тэгвэл хамтдаа уншъя. It's someone who spends a lot of time sitting or lying on a sofa, usually watching TV. За хамтдаарыг хивчлэн одоо зурагт үзээд тийм ээ. Одоо диван дээрээ буудан дээрээ хихтээд юм уу суугаад үргэлжлэл одоо цагийг имэхүү байдлаар өнгөрөөдөг хүнийг couch potato гэж хэлдэг байх нь. Тэгэхээр нэг осондоо залхуу хойрог хүнийг ингэж хэлдэг байх нэ. Couch potato. Дараагийн үгийг хамтдаарай. Bite the hand that feeds one. Bite the hand that feeds one. За шууд орчуулах юм бол тийм ээ. Тижээсэн хүнийхээ гарыг хазах гэж байна тийм ээ. Тэгвэл утга нь тижээсэн бяруу тэрэг өвдөх гэж орчуулж болох нэ. Тижээсэн бяруу тэрэг өвдөх. Англи хэлний гүнзгий шатны үгсийн сангийн 8 дахь хичээл энэ бүрээд өндөрлөж байна. Өнөөдрийн хичээлээр бид eating буюу хоолунд тоолохтой холбоотой үг хэллэг үзлээ. Та бүхэн эдгээр үгсээ давтаж өдөр тутмынхаа амьдралд ашиглаж байгаарай. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай.